Улсын хэмжээнд томоохон эмнэлгүүдийн эмийн төсөвт батлагдсан мөнгө дууссан тул эм ханган нийлүүлэгчдээс шаардлагатай эм тариагаа энэ оны эхний сараас эхлэн зээлээр авах болжээ. Зээлийн нийт мөнгөн дүн эхний 6 сарын байдлаар 7.8 тэрбумд хүрсэн гэх мэдээллийг өчигдөр эрүүл мэндийн спортын яамнаас өгсөн нь олонний анхаарлыг төвлөлөө. Ойрхон орондын амьсгалын замын хам шинж буюу MERS вирусаар өвчлөсөн 6 дахь өвчтөн нас урсан тухай BBC агентлаг өчигдөр мэдээллээ. Даваа гарагийн өглөө Дижон хотод 80 гаруй настай эрэгтэй MERS-ийн улмаас амиа алдсан байна. Өмнөд Солонгос Нямгаргийн байдлаар нийт 87 тохиолдол бүртгэгдсэн гэж тус улсын эрүүл мэндийн яамнаас мэдээджээ. Халдвар төвчний улмаас Өмнөд Солонгост 2300 хүн тусгаарлагдаж 1900 орчим сургууль хаалгаа барьжээ. Нийтийн тээврийнхэн үндсэн цалингаа нэг дахин нэмэгдүүлэхийг шаардан өнгөрсөн 5 дугаар сарын 25-ны өдрөөс ажиллах айлд зарласан. Ажиллах айлд 14 хоног үргэлжилсэн эцэст талууд зөвшөөрсөж цалинг тодорхой хуваар нэмэгдүүлэхээр болж ажилдаа гарсан. Өмнө нь кондуктор 350 мянган төгрөгийн цалинтай байсан бол 437 мянган төгрөг, жолоочих 445 мянган төгрөг байсан бол 556 мянган төгрөг болж нэмэгджээ. Алтны элдвэд байдлын тухай хуулийг баталснаар Монгол банкнд тушаах алтны хэмжээ эрс нэмэгдэж байсан. Энчүүднээс өнгөрсөн 13.8 тонн алтыг Монгол банкнд тушаасан гэж мэдээлж байсан. Улмаар энэ бол Монгол улс 20 тонн алт олборлон хэмээн зорилт тавьсан ч 2015 он гараад 6 сар өнгөрч байхад дөнгөж 1 тонн 800 кг алтыг л тушаагаад байгаа гэх мэдээллийг өчигдөр алт үйлдвэрлэгчдийн холбооноос өгч байна.